Сайн байцгаана уу? Та бүхэндээ залуу төрхөө удаан хадгалах долоон чухлын талаар танилцуулахаар бэлтгэлээ. За, нэгдүгээрт нь хангалттай сайн нойр авах хэрэгтэй. Нойр бол хамгийн үнэгүй, хамгийн хүчтэй гоо сайхны эмчилгээ юм. 60 хоног тасралтгүй өдөр бүр нэг цагт унтаж сэрэх дадал зуршилтай болсноор арьсны өнгө сэргэнэ, нүдний доорх хар хүрээ арилна, биеийн ерөнхий эрч хүч сайжирдаг юм байна. За, 2-7 хоногийн сайн нойр 2 жилээр залуу харагдуулдаг. Тиймээс та өдөр бүр 7-8 цаг хангалттай унтаж амраарай. Залуу төрхөө удаан хадгалах зуршлын хоёрдугаарт чийгшүүлэлт чухал юм. Өдөрт 1.5-аас 2 литр ус уухыг хичээгээрэй. Хэдхэн 7 хоногийн дотор зөв чийгшүүлснээр таны арьс чангарч илүү гэрэлтэж толигор болох болно. Гуравдугаарт нь элсэн чихрийн хэрэглээг багасгах хэрэгтэй. Чихрийн оронд 70% коконы найрлагатай хар шоколад бага хэмжээгээр идээд үзээрэй. Чихрийн хэрэглээгээ 30 хоног хүртэл бууруулснаар арьсны бүтцийг зөөлрүүлж залуу төрхийг сэргээх боломжтой. Дөрөвдүгээрт нь хүч чадлын дасгал хийх. Хүч чадлын дасгалын үндсэн зорилго нь гар, хөл, эх бие, нуруу, өгзөг, гуяны булчингийн хэсгүүдэд булчингийн масс, хүч чадлыг бий болгох явдал юм. Булчин нь таны биеийн бүтцийг өгдөг. Энэ нь биеийн байрлалыг дэмжиж, арьсыг чангалж, залуу мэт туранхай спортлог харагдуулдаг. Хүч чадлын дасгал нь биеийн байдлыг сайжруулснаар таныг 5-аас 10 жилээр залуу харагдуулдаг. За, тавдугаарт нь нарны хамгаалалт чухал. Хэт ягаан туяа нь арьсны харагдахуйц хөгшрөлтийн 80 хүртэл хувийг эзэлдэг. Нарны цусыг гэртээ байсан ч гэсэн өдөр бүр хэрэглээрэй. Зургадугаарт нь стрессээ удирдах хэрэгтэй. Архаг стресс нь коллагенийг задалж үрэвслийг нэмэгдүүлдэг даавар болох кортизолыг ихэсгэдэг байна. Энэ нь таны хөгшрөлтийг хурдасгахад хүргэдэг. Өдөрт 10-аас 15 минутын турш анхаарал төвлөрүүлэх эсвэл бясалгах дасгал хийгээрэй. Мөн түүнчлэн өдөр бүр тогтмол алхаж байгаарай. За, долдугаарт нь хэт боловсруулсан хоол хүнсээс татгалзах хэрэгтэй. Өндөр боловсруулсан хоол хүнс нь үрэвслийг үүсгэдэг хадгалалтын бодис, үрийн тос, нэмэлт химийн бодисоор дүүргэгдсэн байдаг. Архаг үрэвсэл нь эрт хөгшрөлтийн гол шалтгаануудын нэг юм. Шим тэжээлээр баялаг хоол хүнс хэрэглэснээр арьс нь цэвэршиж эрч хүч сайжрах болно. Тэнцвэртэй хооллолт, бие бялдрын чийгшүүлэлт нь эрүүл оюун ухаан, бие махбодын гол үндэс юм. Та бүхэндээ амжилт хүсье.